Эрүүл бэлчээр эрүүл мал эрүүл Монгол хүн. Бэлчээрийн менежментэд суулгах хичээл. Бэлчээр доройтох процесс. Бэлчээр нь байнгын харилцан үйлчлэлд оршдог олон бүрдэл хүчин зүйлсийн нөлөөнд байдгаас гадна түүхийн урт хугацааны туршид уур амьсгалын болон ашиглалтын альва өөрчлөлтөд хариу үйлчлэл үзүүлж янз бүрээр өөрчлөгдөх чадвар бүхий уян хатан тогтолцоо юм. Бэлчээрт ямар өөрчлөлт хэрхэн явагдахыг тэр бүр урдаас мэдээд байх боломж тун хомс. Бэлчээр доройтох процесс гэж юу вэ? Бэлчээрийн доройтол нь байгалийн бүсүүдэд харилцан адилгүй байдлаар илэрдэг урт хугацааны процесс бөгөөд энэ нь цагуурын таагүй нөхцөл, зохисгүй ашиглалтын хам нөлөөгөөр эрчимждэг. Таны бодлоор бэлчээр доройтох процесс хэрхэн явагддаг вэ? Ер нь бол бэлчээрийн доройтол маань нэг удаа ингээд огцом явагдчихдаг үйл явц биш. Тодорхой юм үе шатуудыг дамжаад одоо процесс гэж хэлж байгаа тийм үе шатуудыг дамжиж явагддаг. Тэгэхээр энэ нь бол хаана аль бүс нутагт байгаа ямар төрлийн бэлчээр гэдгээс хамаарат өөр өөр замаар явагдана. Хэрийн бүс, тэрийн бүс гэх мэт одоо хамгийн их мал төвлөрсөн одоо доройтол ихтэй бүс нутгуудад бол энэ үйл явц маань олон үе шатыг дамжаад нилээд одоо хурдан хугацаанд илэрдэг. Харин жаахан мал цөөтэй одоо малын нэгчл харцсангүй багтаа говийн нутаг за эсвэл баруун аймгуудын нутаг за Доронд Монгол юм уу одоо энэ зүүн талын нутгуудад болохоор арай удаан хугацаанд тэгээд төвийн бүстэй харьцуулах юм бол арай өөр өөр хэлбэрээр ингээд илэрхэд явдаг байгаа. Тэгэхээр энэ үйл явц бол өмнө хэлсэн бэлчээрийн одоо чанарыг илэрхийлдэг гол үзүүлэлтүүд маань мөн л өөр өөрийнхөө замаар ингээд өөрчлөгдөд яваад байдаг. Зохисгүй ихэд ашиглалтын нөлөөгөөр бот туйл, ерхүг, биелэг өвс зэрэг нарийн өвс сэрэгжиж, улмаар улалж, түнг зэрэг үндэслэг ишээр үржигдэг ургамлууд төрж, дараагийн шатанд шарилж зэрэг хөрсний гүнээс чиг авч ашиглах хүчирхэг үндэсний системтэй сөөг, сөөгнцөр төрж ургана. Гол малын их бэлчээрлтээс болж үүсэж байгаа асуудал нь юу гэхээр тухайн ургамлыг одоо ургамлч ингээд ургахтаа үе шатуудыг дамждаг одоо хүний нас шиг одоо эхлээд цуугаад, хавар цуугаад цаашаа ургал найзрууд нь хөгжөөд тэгээд цэцэглээд үрлээ тагдрахын үе шатуудыг дамждаг. Тэгэхээр хамгийн гол гэж үздэг үе шатууд болох төр цухуулах үе, дөнгөж хавар цухуулах үе тэгээд үрлэх үед дээр нь мал хийдэг бэлчээснээс болоод тухайн ургамал мал бэлчээрлтийг тесвэрлэхийн тулд зарим нэг үе шатаа алгасах, за эсвэл үрээ ургаж чадахгүй болсноос болоод дараа дараагийн жилдүүдэд үрээр үрч чадахгүй, үрүүд нь үлдэж чадахгүй зөвхөн одоо тэр бодгол өөрөө амьдрал тэгээл өхөд ингээд хандраад алга болох устдах юм аюул болдог. Бэлчээрийн доройтлыг харуулсан төлөв байдлыг доорх 5 төлөв байдалд хуваан авч үзнэ. 1. Төлөв байдал. Үйтэн зөвхөлсөн төлөв байдал буюу соргог бэлчээр. 2. Төлөв байдал. Үйтэн багассан төлөв байдал буюу баг зэргийн доройтож буй бэлчээр. 3. Төлөв байдал. Зөнхлөгч ургамал өөрчлөгдсөн баг зэрэг доройтсон бэлчээр. 4. Төлөв байдал. Доройтсон бэлчээр. 5. Төлөв байдал. Хүчтэй доройтсон бэлчээр. Бэлчээрийн доройтол нь үргэлжилсэн процесс. Доройтлын аль үе шатанд зөв тодорхойлж, шаардлагатай ямар арга хэмжээг цаг алдалгүй авах нь нэмж доройтуулахгүй сайжруулах чухал ач холбогдолтой юм. Бэлчээрийг зөв зохистой ашиглаж доройтсон бэлчээрийг сэргээе.